Жолооч нарт тулгамдж байгаа нэг асуудал бол мими химих мансууруулах төрлийн бодис юм. Энэ бодисыг урд хөршөөс оруулж ирж жолооч нарт худалдаалдаг байна. Донтуулах хэмжээнд хүртэл үйлчлэгээд энэ бодисыг хэрэглээ. Энгийн үзэгдэл мэт болсон гэдгийг орон нутгийнхан ярьжулаа. Жолооч нар хан богд сумтай хил залгаа Өвөр Монголын өөртөө засах орны Баян Нуур аймгаас мими химих бодисыг бодлыг нь 5 юан буюу 1800 төгрөгөөр авдаг байна. Нүүрс Баяжмал атсан автомашины цуваа 30-40 км-тэй тэнцвэрс болдог. Урт дараалалт 2-3 хоног дугаарлахтаа Тэврийн жолооч нар унтахгүй тулд мими химих копины хальцтай сэргээшийг хэрэгэлдэг байна. Мөн танхимынхаа ишинд түрхэж татдаг ингэснээр нойр хөрөхгүй зэргийг явахад нөлөөлдөг гэж байна. Энэ мимийн асуудлыг бол үндсэндээ одоо мансууруулах сэтгэлд нөлөөлөх бодис муу эсхийг судлуулах, холбогдох газрууд нь тавь судлуулах цаашлаад энийг хорьхтгох асуудалтай манай аймгийн зүгээс болон улсын хурлын гишүүдийн зүгээс бол нэлээд анхаарч ажиллаж байгаа маа. Мими химих бодисыг хилээр оруулж байгаад баригдсан, худалдан борлуулсан гэх үндслээр 7-8 хүн эрүүгийн хэрэгт холбогдсон шүүхийн хаалга татах дээр тулч хад байгаа юм байна. Хамгийн ихдээ 10 кг мимиг оруулж ирж байгаад баригдсан тохиолдол хүртэл гарчээ. Харин зарим жолоочийн хэлснээр мэр сэр хэрэглэх хүмүүс байдаг, гэхдээ дийлэнх нь хятад жолооч нар байдаг гэж ярьж байна. Зарим жолооч нар мимигэд эмийн төрлийн бодис хэрэгэлдэг гэдэг. Энэ талаар ер нь зарим жолооч нар хэрэгжилж байгаа нь тэр нь яад гэвэл та мэдхгүй. Энэ нь хужаа нар л хэрэгэлдэг юм шиг тийм ч. Монголчуудын бие хэрэгжилж байгаа нь сайн мэдхгүй. Хужаа нар л тэр юугаар нөгөө урдаа тэр одоо тэр нутгатаа л хэрэгжилж ирж байгаа тийм гэсэн. Тэрнээс ус яг монголчууд хэрэгжилж байгааг би өөртөө мэдхгүй. Хэрэгэлдэг л юм гэсэн дэр татдаг ус судна л мэддэг бол. Хужаагаас нэг тийм татдаг гэд дуудаад байдсан шүү. Тэр нь жоохон та ямар хэчтэй. Аа морил гүргэдгүн л гэдэм л шүү дээ. Татдаг ус судна татдаг багт. Тавдлагад ирсэн хүмүүсээс арх уудаг, мими сурдаг. Тэгэл одоо хамгийн муу мухаар л хэлж байгаа байхгүй. Бидний тийм бол байхгүй. Ноор нутгаас ирсэн хүмүүс ч мөнгөлд одоо таврын зоосныг ажилтүлгийг хийх гэдэг ингээ хэрэг байж байгаа байхгүй. Жохон баг мөнгө олох арга болвол үлгүүд бол тэр их зарчвал яах гэж юм тийм юм. Мими татж өрөөд тэгээ даваар усдгаа бүх өрсөг дуудаад. Мими бодис нь хүний эрүүл мэндэд асар их хортой зүйл гэдгийг анхааруулсаар байна. Учир нь уушиг цоолно, мөн 90% копины орцтой тул билгийн сулралд маш хурдан оруулах хор нөлөөтэй юм байна. Ийч мэрэгчлэтнүүдийн хэлж байгаагаар мими сэргээх бодис нь олон хоног нойргүдүүлж сүгүүлтэд тасал болдог. Сэтгэцэд нөлөөлж олон жил хэргэлвэл тархины наалтын үүсгдэг нэг төрлийн мансууруулах бодис гэж ойлгож болох юм байна. Түүнчлэн энэхүү бодисыг их хэмжээгээр удаан хугацаагаар хэргэлвэл бүхэлд хүргэх аюултайг мэрэгжлийн хяналтын ерөнхий газраас анхааруулсаар байна. Мими нь Монгол улсын хилээр нэвтрүүлэхийг хориглосон эмийн жагсаалтанд байдаггүй учраас жагсаалтад оруулах хяналтыг чангадах шаардлага тулгарч байна.